За сайн байцгаана уу. За Хангаан нуруунд байдаг Ширдгийн гол гэдэг газараас бичлэг хийж байна. Аранга аймгийн Цэнхэр сүмийн нутгаа. За ийм сайхан хангаа байт юм байна. Мод ихтэй, өндөр уулстай. За ийм сайхан газар байна. За тэр дээр одоо дөнхийж байгаа хайрхан бол төрийн дэхлэхэд сувраг хайрхан. За одоо хайрхны зүүн талаас нь ертөнцийн зөвхөрөл зүүн талаас нь бичлэг хийж байгаа. Одоо зүүн талаас бол ингэж харагддаг юм байна. Тэр зүүн урд талд нь байгаа хонхот бол одоо нуур байдаг. Жижиг нуур байгаа. Тэнд бас одоо тахилахын тийм овоо мовоо байдаг юм билээ. За ийм сайхан газар байна. Байгаль их гоё юм. Цэнхэрийн гол өгсөж явж байгаад Халзангийн даваа гэдэг энэ сайхан даваа байдаг. Тэр даваагаар даваад ороод ирд юм байна. За их бороо устай үед бол бас Халзангийн даваагаар давах бас амаргүй байж болох юм байна. За ерөнхийдөө сарлагын орон юм аа. Цэнхэрийн голч битүү сарлаг, за энэ Ширдгийн гол нь ч одоо битүү сарлаг. Бог их зүйтэй ер нь бараг богтой их ховор харагдах шиг. За юм байна. Сайхан газар.